онцгой агентлаг мэдээлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпиний уриалгаар хийж буй төрийн альчлалын эхний өдөр тус улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кучян Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалгасан байна. Бараалгалтын эхэнд ноён Ли Кучян бүгд найрамдах хятад ард улс Монголын талтай найрсаг хамтын ажиллагаагаа хөгжүүлэхийг чухалчилж ирснийг цохон тэмдэглээд бүгд найрамдах хятад ард улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой мөн хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээг шинжлэн байгуулсны 25 жилийн ой тохиож байгаа нь хоёр улсын хувьд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх шин боломж хэмээн харж байна гэсэн юм. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний хоёр дахь удаагийн чуулга уулзалтад оролцох гэж бодоо баяртай байна. Халуун дотн хүлэн авч бод баярлалаа гэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпинтэй уулзаж албан ёсны хилэлцээ хийсэн байна.